a lot of soul. Та бүхэндээ морин жилийн мэндийг хүргэе. Эрхэм үзэгчдээ Alpha Music төсөл маань амжилттай хэрэгжиж байна. Та бүхэн шин дуунуудыг сонсоорой. Таалагдсан дуу болон дуучнаа дэмжиж лайк дарахыг сануулъя. Хотын пабуудаар аялан тоглож байгаа Alpha тоглолт маань 2-р сарын 6-ны үдшээр үргэлжилж байна. Энэ үдэш мэрэгжилтний хорийн C 13-р хороолын New World пабуудад хувийн дугаар Alpha 5 дуучин Баяр Цэнгэл, хувийн дугаар Alpha 2 дуучин Солонго, хувийн дугаар Alpha 3 дуучин Чойжо нар амьд тоглолтороо билүг арилаа. Үзэгчдийн сэтгэлд ихэд нийцсэн дуу хоолой дүр төрх тэднийг шинэ үеийн залуусын сонгож сонсдог дууны эзэд гэдгийг дахин батллаа. Энэ хүү Alpha айлын тоглолт маань цааш 2-р сарын 22-ныг хүртэл үргэлжлэнэ. Та бүхэн та нарын сэтгэлд нийцсэн болоод дэмжиж байгаа дуучдаа лайк өгөөрэй. Бид YouTube-ээр хандаж үзсэн үзэгчдийн тоо болоод Facebook-ийн лайкын тоогоор шилдэг Alpha дуучныг тодруулнаа. A lot of soul.